За, сайн байцгаана уу, найзуудаа. Та бүхэндээ энэ сайхан гайхалтай өглөөний мэндийг хүргье. Тэгээд миний хувьд дөнгөж сая хялбар ажиллагааны шүүхтэр нэгэн шүүх хуралдаанд ороод гарч ирлээ л да. Тэгээд миний өрсөлдөгчийг за бусдын бие махбодод халдсан. За, тэгээд хуваарь тулан дундын эд хөрөнгөө захиран зарцуулах эрхт нь алдсан. За, гэр орондоо согтуулж мантсуулсан гэдэг зөрчлийн тухай хуулийн хоёр зүйл гурван залтаар буруутгагдаж, за, тэгээд шүүх хуралдаанд ороод, за, нутг баримтыг шинжилэн судлаж хэлэлцээд, за, энэ гурван заалт бол биш юм байна гэд уг үйлдэлүүдийг бүгдийг одоо хэрэгсэхгүй болгож шийдлээ л дээ. Тэгээд эндээс юу хэлэх гэсэн гэхээр, за, мэргэжил нэхэд нөхөд маань, за, цагдаагийн байгууллагын бүхий албан тушаалтан, за, хяналт тавьж байгаа прокурорууд минь, хүний эрхийг одоо хязгаарлалтай холбоотой ийм асуудал дээр маш сайн одоо хуулийн дагуу одоо нутг баримтыг цуглуулж, материалыг бүрдүүлэхгүй л одоо болохгүй нэ шүү гэдгийг л одоо хэлэх гэсэн юм аа. Тэгээд ямар ч байсан өглөөг Орсон шүүх хуралдаанд асуудлаа шийдүүлснээр одоо эхлүүлж байгаадаа баяртай байна. Тэгээд найзуудынхаа ажил төрөлд, одоо өнөөдрийн ажил төрөлд нь одоо амжилтыг хүсье.